Эндийн салбарт өмнө нь 21 аж ахуйн нэгжийн 37 програмыг ашигладаг байсан. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Эмнэлэг болгон одоо өөр дээрээ сервертэй өөр дээрээ датагаа үүсгэдэг юм байсан бол одоо энэ ерөнхий сайдын захирамжаар байгуулагдсан 2 яамны сайдын тушаалаар батлагдж байгаа ажлын хэсэг маань ялангуяа энэ олон 37 програмыг хооронд нь интеграц хийдэг боломжийг бүрдүүлж эхэлж байгаа гэсэн. Энэ маань одоо эхнээсээ ингээд хэрэгжээ явж байна. За дээрэс нь одоо эрдэмтдийн салбраас тусламж үйлчилгээ авсан хув хүний өөрийнхөө шинжилгээний хариу ч юм уу те. За дээрэс нь эмчийн магадлалгаа зэрэг нь одоо ийм Монголиад орулсан 35 нэр төрлийн бүтээгдэхүүнийг хув хүн одоо гар утсан дээрээс авах бүрэн боломжтой болж байгаа гэсэн. За мэдээж одоо энэ интеграц хийхэд мөндөө цаг хугацаа орно тийм ээ. Энэ хооронд олон програмуудыг хооронд нь нэгдсэн том дата үндэсний хур те. Одоо хур системд холбоно гэдэг чинь маш том одоо сервер одоо бүтцийн асууд яригдж байгаа. Энэ маань ингээ үе шаттай шийдэгдээд эхнээсээ холбоотууд хийгдэж одоо өнөөдрийн байдлаар одоо 706 байгууллага хоорондоо холбогдож мэдээлэл солилцдог болж эхэлж байна гэсэн. Орон нутг арай хамжаагүй байна. За орон нутг бол амрагдж байгаа. Ялангуяа ерөнхий сайдын бас санаачдаар 2022 оны 5 сарын 1-ээс хэрэгжүүлж ирсэн эрс хэдрүүлэг үйлдвэрийн ажиллагаа шинжилгээндээ тулгуурлаж одоо 330 сум өрхийн эрүүл мэндийн байгууллагууд гэхмэчлэн 706 байгууллага хоорондоо бас мэдээлэл солилцож эхэлсэн гэсэн. За 2015 онд анх энэ зээлийн гэрээ их хурлаар батлагдсан. За 2016 онд оны 6 сард хаа санаж байна. Энэ төслийн нэгж манд байгууллагад үйл ажиллагаа эхэлсэн байдаг. За ингэж явсаар энэ хоорондоо бичиг баримтууд боловсруулах, тендерийн бичиг баримтууд бас дахиж боловсруулагдаж явсаар байгаад 20 оны 7 сард анхны гэрээ хийгдсэн байдаг. Гэхдээ энэ төсөл маань Дэлхийн банкнаас санхүүжиж байгаа төсөл маань нийт 19.5 сая доллар. Гэхдээ дотроо 3 бүлэг хэсэгтэй. За энэ одоо би сайд байх хугацаанд хэрэгжүүлсэн төсөл бол энэ хоёр дахь хэсэг нь. Энэ өөрөө юу гэхээр мэдээллийн нэгдсэн тогтолцоог бүрдүүлэх. Энэ өөрөө 6.3 сая долларын төсөвтэй ийм төсөл байсан. За энэ төслийг 20 оны 7 сард гэрээ байгуулад за байгууллагуудаа энэ маань өөрөө эрүүл мэндийн тухай хуулинд давхртал байна гэдэг үүднээс 20 оны 8 сард энийг зогсоосон байдаг. За ингээд захим инновац бодлогын байнгын хураанаас ажлын хэсэг гарч энэ төсөл яагаад зогсов дээр ажил аудит хийж за 21 оны 6 сард энэ төслийг цааш эрчимжүүлэх, үргэлжлүүлэх чиглэлийг бол засгийн газарт өгсөн. За энэ хүрээнд засгийн газар дээр ерөнхий сайд дээр ахлуулсан ажлын хэсэг гарч за дэд ажлын хэсгийг миний би өөрөө ахалж явсан. За яам дээр бас мөн тухайн чиглэлүүдээр холбогдох байгууллагуудыг оруулж ажлын хэсгийг батлуулад 21 онд 9 сард ихний одоо урьдчилгааны 500 сая доллар төлөгдөж энэ төсөл цаашаа тийм үргэлжлэх гэрээтэй байсан. За ихний 21 оны 9 сард бол ихний 500 сая доллар бол төлөгдсөн. За энэ маань ингэж төлөгдөөд энэ төсөл маань аль биесээр явж эхэлсэн гэсэн. За ингээд гэрээний дагуу одоо мэдээж тэр одоо хэвлэл мэдээлэлээр яваад байгаа 1 сая 700 сая доллар зарцуулагдсан байна гэдэг гаштай. Энэ маань өөрөө гүйцэтгэлийн юугаараа аудитч явсан төсөв байна. За энэ төсөл бол мэдээж Дэлхийн банкнаас аудит орсон. За манайх бас өөрөө аудит хийлгэсэн. За мөн Монгол улсын одоо яг Кипр аюулгүй байдал тагнуул гэдэг хүмүүсээс бүрдсэн. Одоо ажлаас гарч аудит бол үнэлгээтэй 61.7% үнэлгдсэн. За Дэлхийн банкны аудит бас үнэлсэн ганц хүн ирж. За тэр хүн үнэлгээтэй бас 30% үнэлгээтэй явсан. За энэ бол мэдээж ингээд 21 оны 9 сард гэрээ маань одоо урьдчилгаа төлбөр төснөөс хойш үржлэх ёстой. Эннээс хойш одоо 18 сарын хугацаанд үржлэх байгаа. За ингэж явсаар 22 оны төгсгөлөөр энэ маань өөрөө Дэлхийн банкнаас энэ төслийг зогсоо гэдэг гинтийн шийдвэр ирсэн. За энэний дагуу одоо мэдээж ингээд хууль хяналтын байгууллага шалгаа явж байгаа. За мэдээж энэ сан бол ингээд дата үүсэж явж байгаа. За саяны бас энэ илтгэлүүдээр гарсан захим амбулаторийн карт ий болж байгаа тий. Захим болж байгаа. Энэ мэтчлэн одоо тухайн хүн заавал ингээд хөдөө орон нутгаас эрэхтэй тор дүүрэн одоо тэг карт юм зузаа ном шиг болсон карт зургуудыг авч яваадах шаардлагагүй. Тухайн хүн өөрөө ингээд тухайн эмнэлэг дээр ирээд авлага шатлын эмнэлэг дээр гүйд таны мэдээллийг үзэх юм бол утсан дээр нь сануулга ирдэг болно гэсэн. Таны мэдээлэлүү нэвтрэх гэж та зөвшөөрөх үгүй юу? За тэр хүн зөвшөөрч ивэл тэгээд тухайн эмнэлэг дээр тэр мэдээллийг дэлгэж нээж үзэх юм боломж үрдэж байгаа гэсэн. Тэгэхээр энэ асуудлууд ингээд үе шаттай шийдэгдэж явж байна л гэсэн. За энэ бол мэдээж 13 аг бол бидний захимжуулна. Ингээд ялангуяа нөгөө хуу хөний эргэх тогтолцоог хяналтанд орох юм маань энийгээр зохицуулагдчих явдаг. 13 маягт бол мэдээж манай улс нэвтрээд 20 гаруй жил явж байсан.
Энэ маань ямар учиртай байсан гэхээр анхын шатнаас давлгаа шатлал ирэх гэж байгаа иргэдийн мэдээллийг тэр одоо захин байхгүй хахад тэр бичиг баримт бол оролж явуулдаг гэсэн. Ийм давлгаа шатлал эмнэлэгт үзүүлчихэд буцаад анхын шатнда тэр 13-ийн Б маягтай авч очиж энэ хүний одоо ийм онш тавигдсан байна, ийм юм эмчилгээ хийлгдсэн байна гэдэг мэдээлэл хэрэгж явуулдаг байсан бол одоо энэ маань буцаад захимжаад ирэхтэр хуу хүний мэдээлэл заавал энэ цаасаар явуулах шаардлага болж байгаа л гэсэн. А нөгөө эрүүл мэндийн салбарт хэрэгжижсэн Дэлхийн банкны цахим эрүүл мэндийн төсөл чинь анх 19.7 сая долларын санхүүжилттэй эхэлсэн байна. За тэгээд ач холбогдол үнд цэнийн иргэд мэдэрсэн үү гэвэл мэдрээгүй. Тэгээд хөндлөнгийн аудитын дүгнэлтүүд гараад 34% хэрэгжилттэйгээд санхүүжилттэй Дэлхийн банк цогсоосон. Одоо Монгол Улсын засгийн газраас энэ одоо системийг хэрэгжүүлжсэн байгууллагуудаас мөнгө нэхэмжилсэн байна. Тэгээд авилгата тэмцэх газар энэ систем хөгжүүлжсэн компаниудыг төрийн холбогд галмшралтуудыг шилжүүлсэн гэсэн мэдээлэл байна. Тэгээд ерөнхий сайд засгийн газар хуралаар энийг шийдвэрлээд ингээд ерөнхий сайд захирамж гаргаад одоо надаар ахлуулсан ажлын хэсэг байгуулад хурдан хугацаанд энэ иргэдэд энэ саад болоод байгаа гацаануудыг гаргаа гэсэн. Ингээд эрүүл мэндийн сайдтай, жин зөрг сайдтай хоёроос хамтарч ажиллаад энэ гайл дотор санхүүгийн мэдээллийн технологийн төв, манай энэ ИИ Монгол үндэсний дата төв, за мөн одоо энэ эрүүл мэндийн даатгалын газар, эрүүл мэндийн хөгжлийн төв гэх хувийн хвшлийн систем хөгжүүлжсэн бараг 17-8 байгууллагуудыг нийлүүлээд ажлын 3 сарын хугацаанд ажиллаад үр дүн гаргаж ийна л гэж би бодож их баяртай байна. Энэ юу юм бэ гэхээр шинээр дугуй зохиогоогүй. Энэ шинэ хувийн хвшлийн байгууллагууд та нар хувийн эмнэлгүүдээр очиж үзэхэр бүгдээрээ л цахимжтсан. Нэгсэн до мэдээлэл шууд шивээл, хоорондоо солилцоол тэ чөлөөтэй байдаг. Гэтэл энэ мэдээллийн нөгөө хур гэдэг байгаа системтэй холбоогүй өгт. Мэдээлэл солилцох урам байхгүй. Тэгээд ингээд олон жил хэрэгжүүлээд эхэлсэн системүүд донд нь шал өөр систем авчраа энийг даг гэд тулгац. Тэгэхээр ингээд гацлгүй байх хэрэгтэй. Тийм учраас эрүүл мэндийн хуулийн дээр нөгөө салбарын 109 хуулийг хөндөхөд эрүүл мэндийн сайд, цахим хөгжлийн сайд хоёр хамтраад мэдээлэл солилцох урыг батлах, тухайн систем дээр тавигдах шаардлагуудыг нь батлах хоёр юм хууль эрх зүйн орчин бий болгоод энэ хоёр сайдын тушаалыг хоёулаа гаргуулаад засгийн газар шийдвэр гаргалцсан. Ингэсний хүрээнд одоо 800 гаруй эмнэлгүүд хоорондоо бүгд холбогддог болчлоо. Үүний хүрээнд ихний ач холбогдол үнцнийг та нар харсан. Эмийн жор ийм Монголд орсон байна шүү дээ. Миний чарт хур холбогдоод бүх байгууллагууд хэрэгжилж эхэлж байгаа хгүй. Тэр эмийн жор орно гэдэг чинь нөгөө хуурамч эмийн жор бичдэг байдал, эмийн зөксгүй хэрэглээ гаж нөлөө. Тэгээд нөгөө хідэн дооцоор ямар юм хэрэгсэл мэддэг болсон. За өнөөдрөөс ингээд бид нэр шинжилгээний хариу дүр сонжилгооны дүгнэлтүүдийг одоо ер нь дуусгах чинь. Энэ юу юм бэ гэхээр нөгөө эхоны зургууд, тэ янз бүрийн зургууд байдаг шв. Тэгэхээр нэг эмлег дээр ирээд иргэн за би танаа эмлег шилжээ гэхээр өөрийнх нь зөвшөөрлийг нь аваад нөгөө эмлегээс нь шууд тэр зургийн татаад авах нөхцөлийг бүрдүүлнэ гэсэн. Шинжилгээний хариунууд аль шимжлэг дээр очиод биохимийн шинжилгээ өгчвөл шинжилгээний хариунуудын иргэн зөвшөөрч юм бол шууд авчнаа гэсэн үг. Дээрээс нь нөгөө жирэмсний дэвтэр, их хүүхдийн дэвтэр, амбулаторийн карт, вакцины гэрчилгээнүүдийг бүгдийг нь хуртаа олбож байна. Тэгээ эхлэхээр 3 сарын дараа хүүхдч вакцины хийлгэн шүү гэж сануулдаг. Тэгээ жирэмсний дэвтэр, их хүүхдийн ягаан дэвтэр чинь нэг юм ноорхо цагаан шар цаас байгаа болно. Тэгээ ерөнхийдөө ингээд нэг юм хүн суртлыг эрүүл мэндийн салбарт арилгаж байгаа нь маш том дэвшил. Тэгэхээр энэний ач холбогдлыг бас иргэд ойлгож байгаах. Тэгэд амаргүй юм хамтын ажиллагаа байлаа. Гэхдээ эрүүл мэндийн яам бас сайн дэмжсэн. Тэгэ нэгт бол энэ цахимжилт гэдэг бол ер нь улс төрийн мандал л шүү дээ. Тэрнээс биш технологийн салбарын дутаад байгаа юм ерөөсөй байхгүй. Монголд бол сайн систем хөгжүүлсэн маш олон хувийн компани баг. Гол нь хаагаа суучдаг. Тэгэхээр ер нь эрүүл мэндийн салбарын сахимжилт бол би эрүүл мэндийн салбарт их эрхчлэг олголоо гэж бодож байгаа. Хуучин бол 18 систем дээр нэг системийг тавиад ийшээ бүгд ор гэж тушаал гаргачихаар яаж энд явах вэ? Хувийн хвшил үүгэж тэр одоо өөрийнхөө хэрэгжилж исэн тэр програм хангамжаа хаяад өөр систем рүү орох вэ? Боломжгүй шүү дээ. Тэгэхээр эрүүл мэндийн салбарыг сахимжуулж ач холбогдол гарч байгаагийн гол одоо үндэс нь бол ерөөсөө эрүүл мэндийн салбарт бид нэр хчүүлэг олголоо технологийн салбарын ямар систем хэрэгжилж байна, ямар програм хангамж хэрэгжилж байгаас үл хамааран тавигдах шаардлага нь барь. Тэгээд интеграц хийх төр чөлөөтэй мэдээлэл солилцоо гэдэг ийм шаардлага тавьж байна л гэж ойлгож байна. Захим эрүүл мэндийг дэмжих одоо үйл ажиллагаанд нүүдлийн хөтлөлийн зам маань захим хөгжил харьцуулалтын яам болон эрүүл мэндийн яамыг хамтдаа
дэмсээр ирсэн. За тэгээд бидний дэмжлэгийн гол чиглэл бол ер нь хамтдаа зөвлөлтөх улс төхөн байгуулах хамтын ажиллагааг дэмжих гэсэн. Энэ чиглэлээр бол бидний бүхнээсээ илүү дэмжин ажиллаж байгаа. Хоорондын аюултай холбоог сайжруулах тул эдгүү ажиллагаанд үйл ажиллагаанд хийж байгаа. Ерхий сайдын энэхүү одоо цахим шилжилтийн стратегийг бид нар бол байнга дэмжин ажиллаж байгаа. За ялангуяа цахим шилжилт гэдэг бол өнөөдөр бидний амьдралын яг нэг хэсэг болсон зөвхөн эрүүл мэндээс гадна одоо төлбөр тооцоо хийхдээ бүх салбаруудад одоо цахим шилжилт бол маш чухал одоо үр дүнгээ өгч байгаа. За тэгээд энэнийг бол нөгөө хөдөлгөөн сан салбар бүрт бас дэмжихийг одоо хичээдэг. За ялангуяа энэхүү зөвлөлтөх уралдаанд хоёр яамдад маань хоорондоо бас маш уялдаа холбоотой ажиллаж байгаад бас би маш баяртай байна. Ялангуяа энэхүү дижитал стратегийг гаргахад хоёр яамдын хоёр талын үзэгдлэл өндөр бас ярилцсан гэж бодож байна. За тэгээд цаашаа гол нүпийн хүмүүсийн сангаас хэрэгжүүлж байгаа олон улсад хэрэгжүүлсэн бас жишээ төсөл хөтөлбөрүүд Монгол бас хэрэгжих одоо бас цааштай төлөвлөгөөтэй байна. Ялангуяа geolocalization, geocoding гэдэг энэхүү төслүүд маань яг газар дээр цахим технологиг эрүүл мэндийн салбар болон одоо салбарт хэрэгжүүлж байгаа бас нэг том жишээ болж байгаа. За тэгээд энэхүү жишээнүүдийг манай бүсэс болон Бангкокоос ирсэн одоо мэрэгчлүүд маань илүү бас тайлбарлах байна. За миний хавэг нэр Сумьягийн Нарантия, анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн төв эмнэлгийн менежер. За гол нь бидний хувьд бол нөө техник технологи хурд за мэрэгжлийн ур чадварууд бас маш их шалтгаалдаг. За тэгэхээр ер нь бол эмчнэрийн хувьд бол одоо технологи одоо сүүлийн үед бол компьютер бол өчн чадал сайтай компьютерүүдээр хангагдлаа. За дээр нь мэрэгжлүүд бол сургагдж байна. А цаашдаа бол илүү улам илүү хурд үнтэй болно гэж бодож байна. За би орон нутгад ажиллаж байхдаа манай дээр бол анх одоо зүрх судасны өсөмөргийн төсөл за юм уу их нарийн одоо төслүүд бол ингэ хэрэгжилсэн. За энэ бол бид нар бол цахимаар одоо яг ингээд одоо мэрэгчлэнүүд бол хоорондоо мэдээлэл солилцдог үр дүнтэй байсан. За энэ маань бол илүү их одоо сайжраад явж байгаад бол энэ шийдвэр бол их бахархалтай байна. За өнөөдрийн байдлаар анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн төв эмнэлэг бол одоо захимдсан. Одоо ингэж захимдсанаар бол бид нар мэдээлэл бол маш их хурдтай дамжуулж ингэж явж байгаа. Эрүүл мэндийн салбар цахимдсанаар одоо бид иргэд хамгийн нэг төрөнд болохоор хөтөлбөрийн чадварга төр алдал жирэмсэн амарцны хуудас тэгээд дээрэс нь хөнгөлтөө болон хөнгөлтгүй эмийн жорыг бичлэлтэд иргэдэд маш их хялбар болж өгч байгаа. Цаашид эрүүл мэндийн салбарын бүх програм хангамж хоорондоо интеграц хийж мэдээлэл солилцдог болсноор тухайн иргэний мэдээллийг аль ч шатанд очиж үзэх боломжтой болж байгаа. Нэг төрөнд бас ийм Монголиа болон эрүүл мэндийн салбарын нэгдсэн дуудлагын нэгдсэн төвтэй холбогдсоноор иргэд 21 аймаг 9 дүүргийн хаанаас цаг захиалах боломжтой болж байгаа. Энд бол нэг бодлоор бас даваа тал. Хэрэгт хуулзалтыг нээж Монгол улсын ерөнхий сайдын илгээлтийг танилцуулна тийм ээ. Ерөнхий сайд амбассадор ин Монголиа who are present today and also other regional authorities and also the ECR e-health. Эрүүл мэнд болон мэдээлэл технологийн салбарын удирдах албан тушаалтнууд мэрэгч замун бидний хамтран хэмжээд дэмжин хамтран ажиллаж байгаа ятан улсын бидэнд байсаар байна. Эрүүл мэндийн салбарт үйлчилгээ явуулдаг төрийн болон буй нэгжлийн эрүүл мэндийн байгууллаг Ердөө чиглэлгүй болгосон ажлаа Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогоор it can be more efficient, limit transition and reach the scale that is required. Захин холбоо чиглэлээр хамтран ажилладаг байгууллагуудтай тавцтай. Thank you for joining us today and thank to the Minister of Health and the Minister of Health зохицуулалтын боловсруулалтыг олгож төрийн өмчийн аж ахуй нэгжүүдийг олон улсын нийтийн хэлтэнд оруулж In this workshop, we hope that the conclusion and recommendations will have the Ministry of Digital Development and Ministry of Health gathering both their comments and feedback on this, that there are many different stakeholders that need to be considered in the digital trial system. And so we used a stratified sample every day of the interviews and enabling factors. We then disseminated the assessment. I have been involved in these assessments for the facility level already onto the health system. So it becomes an important part of investing not just on the ignored three layers,
At the strategic layer, which is looking at the country level assessment, what is happening that is going to help governments in looking at what are the priorities for digital transformation in the health and injury environment that they have set up. At the coordination level, the sub-national various different directions that are being provided at the national level. And lastly, we have to look at the opportunity without it creating a burden on them. So these people here, when we look at the digital transformation journey, there are two important factors that гэн өдөрлөгд болон мэдээллийн технологийн мэрэгчлэнүүд энэ танхимд хүрсэн гэж эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Монгол Улс Төрийн байгууллагын хүүхдийн сангийн өсөн за цахим хэмжээ харилцан холбооны яамны төрийн нарийн бичгийн дарга Бац Цэцэг гүрэлцэн ирсэн байгаа.